Ардын уусгалын 100 жилийн он хүндэт медаль одоо гаргах их хулын тогтоолын төслийг бол зарчмууд бол дэмжиж байна. Нямдар сайдаас хоёр асуулт байна. Нэгдүгээр асуудал нь сая таны цуглаа сонсож байхдаа 150 орчим мянган ширхгийг хийх тухай асуулт ярьж байгаа. Тэгэхээр энэ тоогоо таавах юм одоо юу үнэлж яаж одоо тооцсон юм бэ? Миний хувьд бол араа бага одоо юм биш үү? Улс орныхоо одоо нөхцөл цэцэрлэг бүтээ байгуулалт төлөө бас хүч хөдөлмөрөө зарцуулж ирсэн ахмадуудыг ч гэсэн бас яахан шагналчмаар байгаа юм. Тэгээд одоо бодохтол наад чи 150 мянга гэдэг чи араа бага юм биш үү? Та бүхэн нь одоо юуг одоо үнэлж ийм цөөн одоо хэмжээгээр энэ 100 жилийн ой медалийг хүнд медалийг их асуудлыг бас тоогд гаргасан юм болоо гэж. Хоёр дахь асуудал нь одоо засгийн газрууд завгаараа баталцсан байх л да. Одоо тэгээд завгуур дээр бол өөрчлөлт орох аргагүй болов уу гэж. Миний бодлоо тэр соён бо тэр дээдлийнхэн зүйлтнийхэн хэсэгт байх бол жоохон зохимжгүй байгаа юм. Соён бог нь болдог бол голднор уулаад 100 жилээ тэр тэмдэгнийхэн тэр зүйлтэн дээр нь оруулд юм эсвэл одоо доотлоод тойруулаад одоо оруулд юм ингээд загвар дээр бол жаахан ирж харах юм систем шүү би юу гэж бодож байгаа. Одоо тэр боломжгүй болсон мөр яасан бэ? Хоёр дахь тэр тэмдэгнийш нь доотлын тэр дугуй шар нийтдээ тэр цолгын шар харагдаад байгаа. Цолгын шар. Тэрийг одоо бас жих ара өөр одоо бас өнгө одоо бодгоор ялгаж одоо хийж болоогүй. Жаахан тэр нэлийгээд нэгэлдээ сонин харагдал байгаа юм да. Тэгээ одоо тэгээ загвар дээр санал хэлээд хүлээж авах хэцүү болсон. Засгийн газар загвар баталсан болов гэж бодож байгаа. Хэрэв боломжтой бол энэ загвар дээр бас дахиж бас анхаарах талбаас анхаарах тийм боломж байна уу гэсэн юм хоёр асуулт байна. За 80 дугаар микрофон Нямдар цайд. Ардын уусгалын 90 жилийн ой медаль 100 мянгыг хэмсэн ийм нэг тоо байна. Тэгээд сая хүн амын өсөлт энэ 100 жилийн арга хэмжээндээ харгалзаж үзээд 150 мянгаар гэж тооцсон тооцоо байна. За энэ хэмжээний медалийн зардал нь 21 оны төсөвт суучсан юм байна. Энэ төсөвт туссан хэмжээг нь бас харгалзаж үзсэн. Эхний ээлжинд 150 гэдэг өгтэй явж байгаа юм. Тэгээ хэвлэлтийн явцад бас юу болох нь гэдгийг харъя л гэж бодож байгаа. Загварын хувьд бол хоёр төрлийн загвар яригдсан байлаа. Хөрөлсөх сайд үед ерөнхий сайд байхад яригдаад, ерөнхийдээ дэмжигдээд тэрний дараа нэг төр азнаад сая энэ хоёр загвар дээр нь засгийн газар дээр яриад одоогийн та бүхэнд өргөн мэдүүлсэн тэр шар хүрээд дундаа зуу гэсэн дуудаа дээд талдаа соёмтой хувилбарыг засгийн газар дээр дэмжихэн зүйтэй гэж үзээд эргүүлж байгаа. Өмнөх хөрөлсөх сайдын үеийн засгийн газар ч гэсэн энэ зуутаа юу загварыг дэмжиж гисэн байлээ. Одоо өөрчлөх ямар л бол тавг ямар ч байсан чуулган дээр хэлцээд хэлцүүлгийн явцад ямар санаа гарах нь тэрийг үзэлд. За хянгагийн болорчлоо шүү. За ардын хүслийн 100 жилийн ой медаль